хөлтөө хайхан бай. Цагаан хэсгийг ирсэч. Өөхөн цагаан. Цасаан бодруулж. Бидний ингэж шин зам мөрөөр хөтж. Авч ийна таата. Хэн нэг эзэн хайхан. Хав хайхан. Хайш нэгдэж байгаа энэ сайхан өдөр. Илгээн дэвсэж хур бороогоо хайлтж. Мөн хөхт ингэж сайхан хүлээж өгч ийна. Зон олон өнцөг улан бүрт байгаа Монгол төмнийх энэ өдрийн амгалан гэр мэдчилж байна. Их хурлын гишүүн Самандын Жавхлан миний би энэ удаад улсын хурлын танхимаас биш уул усныхаа оргилоос та бүхэнтэйгээ мэдчилж байна. Та бүхэн минь сайхан аварцгааж байна уу? Ханш нээж хамаг бүхэн сэрлээ. Хавар эхэлж өрн цаг ирлээ. Мөн хөх тэнгэр минь болгоом сойлгох болтугай. Монгол төмөн минь мэрэгэн оюунда тунгаах болтугай. Өөрийн хэдэн сар бодсон, чилээсэн, ажсан, анзаарсан бүхнээ би уул ус, мөнх тэнгэр, Монгол төмөндөө хуваалцъя гэж санаж зорин зорин энд ирлээ. Улс оронд маань өдрөөс өдөр цагаас цагт асуудлууд улам бүр хурцтаж байна. Улс оронд маань сараас сар, жилээс жилд сайнаасаа илүү муу мэдээ чихт өлсөж байна. Улс оронд маань эгэл түмэн минь инээх биш айдастай амьдрдаг боллоо. Миний би их хурлд бидаан нэр дэвшиж мэрэгэн түмнийхээ сонголтоор Монгол улсын их хурлын гишүүн хэмээх мэрэгэн сайхан цэцэн суудалд хэдийгээр тухтан суусан боловч эрх мэдэл цар хүрээний хувьд дан ганцаар шийдэж чадал үл хөрөх асуудлууд хязгаарлагдмал байна. Гэхдээ миний би бодол оюун санаагаа чилээхэд хизээч залхуурлгүй би сэтгэл өөрийн зорилгыг огоор цөмөртлгүй өнөөдрийг хүртэл бүхнийг ажин харж тунгаан бодож суулаа. Үннээсээ илүү худал давм гайлдаг. Бодтоосоо илүү хийсвэр их нөлөөлж байна. Иргэндээ зориулсан биш өөрсөндөө зориулсан явцын хүрээнд хуйлаа баталж байна. Гэвч ганц дайчин ганцаардахгүй гэдэг хөхөвүүдийн зүрэг байдгаа. Өнөөдөр энэ үг, энэ цаг үед надад илүүтэй их бодогдож зогших болсон. Монголчууд хоорондоо хэрэлдэж, нэгнээ зүхэж, эвдэрлцэж, дээдхэн суудлаа олохгүй бол доодхэн гүйдлээ олохгүй гэдгийн үлгэрийг энэ намар их хурл гэдэг танхимд орж суулсан цагаасаа хойш нүднээ бичгэн харж байна. Эвдэрлцэх цаг байдагч, эвлэрэх цаг байгаа гэж дотроо хөсөж төвчж байна. Монгол ардын нам 65 суудалтай. Монгол ардын хувьсгалт нам 1 суудалтай. Ардчлан нам 9 суудалтай. Би даагч 1 суудалтай. Эхэлсэн энэ намрын чуулганаас хойших Монгол улсад өрнсөн үйл явдал олны анхаарлыг татсан бүдлэн шуугааныг бодол сэтгэлээ чилэн дүгнэх гэж хичээж үйл явдлын хураангуйг бис дараалтынхан дагуу дүгнэсэн дүгнэлтэд хуваалцъя. 1. Монгол улс өрийн асуудал буюу бондын асуудлаас болж дотооддоо нам хэвслэрээ хуваагдаж өөр хоорондоо муудалцаж буруу зүйг тунгаах гэж булхаагаан дэлгэлцсэн намар боллоо. 2. Иргэдийн төлөөлөгчдийн сонгууль болсон. Энэ сонгуулийн дараагаар нүүл ялгаагүй сонгуулийн дараах хэрүүл бүдлэн шуугаан өнөөдрийг хүртэл эцсийн шийдэгдэг байна. Сонгууль болгоны араас харамссан олон төмөн хадгалсан монгол хүмүүсийг хэдийн болтол харахаа би өөрөө мэдхгүй байна. Монголчууд оюунлаг гэгээлэг өрөвч нэмжин цагаахан төмөн олоо. Хэдийгээр оюунлаг цагаахан нэмжин сайхан байдаач гэсэн сонголтыг өөрснийхөө төлөө зөв хийж хариуцлагатай эх орондоо хайртай зөв шударга хүнээ сонгож
ард нь уйл суух биш. Мэрэгэн байд сурах цаг аль хэдийнэ ирсэн гэдгийг энэ олон олон зүйлсүүд ар араасаа баталсаар байна. 3. Биднийг мортон монголчууд гэж хэлдэг. Мортон монголчууд дэлхийн талыг эзэлж байсан гайхамшиг түүх бидэнд байдаг. Тэгэхэд тэр сайхан сүргийнхээ хиймрийг сэвтэж, энэ сайхан хурдан сүргэн арилжиж, наймаалж, хүний нутагт зомоож, зөөж байсан тэр монголчуудад гомдож байна. Таван хошуу малын халдвар төвчин сүүлийн үед бүс нутгуудаар их гарах болсон нь учир битүүлэг байна. Ийм уужуу баялаг нутагт төрж, ийм түүхийн цадиг болсон өвгдийн үр сад болж төрчихөөд харийн нутагт харчууд нь боолын хөдөлмөр хэрхэлэхээр дугаарлаж байгаа гашуун цагийг би дамсаж байна. Улс орныхоо хүч тулгуур болсон өрх гэрийнхээ ноён нуруу болсон эрчүүд нь харийн нутагт дайжиж, улс орны минь хурдан удан болсон улс орны минь сүргийн мандаа болсон унлаг цуцлах хүлэг минь харийн нутаг руу ачигдж байна. Ийм гашуун цагийг үзэхэд гомдолтой байна, харамсалтай байна. Дэлхийн монголчуудыг бид гэртээ нэртэл бид сайхан амьдрах ёстой. Хүлэг морд минь ай хайдсгүй тал нутагтаа дахилдах ёстой. 4. Монголчууд газрын баялгаараа дэлхийд нэлээд чансаа дээгүүр тооцогддог. Тэр цутгаараа Эрдэнэт хэдэг энэ сайхан баялаг бүхий эх орны маань хишиг болсон үнэт газар эргээд Монголын нөлөө бүхий хувийн байгууллага гих буюу худалдаа хөгжлийн банкны гарт орлоо гэдэг тодорхой бус мэдээ мэдээлэлээс болж үүмэн шуугаанд игдсэн. Төрийн өмд хил нэрлээд хэн нэгэн хүний халаасанд орчихлоо, хэсэг бүлэг явцсан хүмүүсийн ашиг болохоор болчихлоо гэдгийг буцааж төр алхаан цохиж өөрийнхөө гарт авсан. Энэ шийдвэрт монгол хүнийхээ хувьд, эх оронч хүнийхээ хувьд, их хурлын гишүүнийхээ хувьд таатай хандаж байгаа хэдий боловч энэ маань өөрөө төрийн өмч гэсэн нэрийн дор намын өмч болсон байвал хатуу тэмцэнэ. Төр нэрийн дор нам баяждаг, нам нэрийн дор дарга завшдаг, амлалт нэрийн дор сонгууль авдаг, сонгууль нэрийн дор ноёрхол үүсдэг. Энэ тогтолцоог хизээч хүлэн зөвшөөрөхгүй. Толгой хаашаа бие тийшээ гэдэг үг байдаг. Монголын төрийн толгой болсон ихстэйц дарга сайднаар өнөөдөр толгоогоо зөв харуулах төрийн олон луугаан нүрээн харуулах цаг аль хэдийн ирсэн шүү. Дандаа дагзаа харуулдаг, дандаа буруу харж инээж зөв харж уйлдаг. Хямрал нэрээр дандаа монгол түмнийг сордог, энэ тэндээс дандаа юм хүсдэг, гуйлахчилдаг, зээлдэг, өрийг өрөөр дарддаг. Энэ тогтолцооны эсрэг тэмцэн гэдгээ хатуу шийдвэртэй хэлмээр байна. 5. Монгол улс 21 аймаг, 330 сум, 3 том хоттой. Энэ дундаас Улаанбаатар хот хүн амын нэгтршил, амьдралын бүсчилт илүүтэй байдаг. Монгол улсын хүн амын хагсан шахуу төвлөрөн амьдарч байгаа Улаанбаатар хот маань өөрөө хотын буруу төлөвлөлт, буруу тооцоолол иргэнээ хэт их анхаардаггүй, зөвхөн өөрсөн дээрээ анхаардаг дарга нарын хар балгаар Улаанбаатар хот маань утаагаад ийлхэ болсон. Өвлийн үдрэлд хүүхдийн эмнэлэл өвчлөл дээдсэгтээ тулж байна. Өвлийн үдрэлд утаа гамшиг сүрлийн хэмжээнд хүрсэн байна. Энэ асуудлыг өнөөдрийг болтол шийдэхгүй, өөрийн эхнэр хүүхдийг гадны улс орон зөөлөн далайн эрэг элсэн дээр хэвтүүлэхийн төлөө хулгай хийж байгаа дарга нартаа тэмцэнэ. 6. Монголын баялагийг төрийн суудл сэмтээ атгсан үедээ зарж үрж хүний сэтгэл гаргачхад олсон хулгай мөнгөн хилийн чандад хадгалж эх оронч бус монголгүй зан гаргаж байгаа хэсэг бүлэг лоёрчд тэднийг өмгөөлөн хатгалж буй нам бүлгэлттэй тэмцэнэ. Алтын аваад авдрын хаяна гэж монголын хөх өвгдийн зүйр үг байдаг. Монгол улс авдар бишээ, энэ бол улс орон. Монгол улсын алтын аваад хайдаг авдар шиг санаж байгаа энэ авилгалч дарга нартаа тэмцэнэ. 7. Эрдэнэт хүмүүний ам, төрийн их хүмүүн Санжаа сүрэнгийн зориг агсны ам алдагдсан хатуу цагийн асуудлыг шүүх шүүлтүүр энэ цаг үед
үргэлжилж өрнөж байна. Үнэн худлын мэдгэдэхгүй явсах гэж улаан дайлчгүй энэ хэргийг нягтлана. 8. Монголчуудаа. Монгол төр төрийн шинч чанараа алджээ. 23,000 төрийн албан хаагч халаа сэлгээнд хохирч тэдний амьдрал дээсэн дөрөн дээр дэмжигнэж байгаа нь Монгол төр амлсан амлалтаасаа нятаж төрийн шинч чанараа алдсныг нотлон харуулж байгаа юм аа. 9. Дортхийн долоо гэдэг шиг долоон төрлийн татвар нэмж Монгол төмний бүсийг чангалах гэж байгаа энэ засаг, энэ нам бүлэглэл, энэ буруу бүхэнтэй тэмцэн гэдгээ уул ус, мөнхөх тэнгэрийн дор миний бие Монгол төмөндөө төрдөө амдгаалан тангаргалаа. Төр төмөндөө тэнгэр бүмөндөө их орносоо урах сэтгэл тейсэн, элгэн төмнөөсөө нүрээ буруулсан, ичх нүрээ элгэндээ наасан, овчин залт муу сэтгэлтэй Монгол төмнийг өгний урнаар хуурч байдаг, үйлдэлийн муухайгаар хулгайлж байдаг энэ хүмүүсийг тэнгэр шийтгэх цаг бий. Төрөлт шүүх цаг бий. Тэр цагийн төлөө, тэр цагийг авчрахын төлөө завхлан хатуу тэмцэх болно. Монголын төр үнээр сангаж байгаа. Монголын төмөн урмаар сангаж байна. Бүгдээрээ хилцүүл буруугүй, бүлээн усаар угаавал хэрэггүй гэдэг. Ихэс дээдс доодс энгийн төмөн их жахтуу хэмгооч байсан өнөөдөр гэр гэртээ гудам гудамда орон байранда ажил төрөлдөө байгаа байгаа бүх газартаа үнний төлөө хүчийг хураагач. Бид хилэлцэх ёстой. Бид ярилцах ёстой цаг нь ирсэн. Бидний гарц байгаа. Бид хувьсах ёстой. Бид өөрчлөх ёстой. Бид биш тэд өөрчлөгдөх ёстой. Тэднийг бид өөрчлөх ёстой. Эхэн бидэнд байгаа хамгийн том эрх мэдэл иргэдийн гарт байгаа. Цагдаа хүчний байгууллага авилгалтаа тэмцэх газар дарга зэрэг гэхээсээ илүү энгийн иргэн танд, энгийн иргэн надад энэ бүхнийг засах хамгийн төв хүчин бидний гарт байгаа, бидний сэтгэлд байгаа. Харин бид одоо толгоогоо дохих биш, бие хөдлөх цаг болсон. Одоо бид хий дэмжих биш, хоорондоо уулзах цаг болсон. Бид өөрчлөгдөх биш ээ. Бид өөрчлөгдөх шаардлагагүй. Харин тэд өөрчлөгдөх ёстой. Харин тэднийг бид л өөрчилж чадна. Тэд өөрсдөө хизээч өөрчлөгдөхгүй. Төрийн нэрийг барьдаг идээ бэрийг хаглах цаг нь ирсэн. Яр хэдий өвчтөөч идээг нь авч байж идэгдэг. Монголын төр дүүрлсэн яр хөндөхөд өвдөн өрүүлсэн. Тэгтээ бид хүчээ нэгтгэж тэр идээг авч чадвал Монголын төр эдгэн эрүүлчин гэгэрнэ. Монгол ах дүүсээ, би дахиад хэлье. Бид өөрчлөгдөх шаардлагагүй. Монголчууд хангалттай өөрчлөгдсөн. Монгол эгэл энгийн төмөн олон та бүхэн минь монголоороо дэндүү сайхан сэрч чадсан. Харин бид өөрчлөгдөх ёстой. Төрийн нэрээр хулгай хийдэг, төрийн тамгаар иргэнээ айлгадаг, төрийн сэнтиг урдаа барьдаг эхтэн ямбтнууд өөрчлөгдөх ёстой. Тэр өөрчлөлтийн төлөө миний бие энэ урт хугацааны туршид бодол сэтгэлээ чилээж нам гүм бясалгалаа. Одоо харин гарах гарц хийх үйлдэлүүдийг олж гарцыг харсан учраас өнөөдөр уул усандаа ирж тангар гөргөж байгаа минь энэ юм аа. Цаашдаа миний би усыг хурлын танхимаасч уул ус хөхмөх тэнгэрийнхэн торгон гэгээ сайхан уул овоо хайрхтынхаа билээс чиг Монгол түмэн та бүхэндээ үргэлж чин үнэн зөвхний бүлэглэлээ хуваалцах болно. Уул ус минь ариун байг, ус төрмөн гэгэн байгаа.